Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн дугаараар аж төрөх ухааны боловсролын агуулгын хүрээнд Монгол дээл оёх эсгэх цуврал хичээлийн эхний хичээл болох хүүхдийн баривч эсгэх сэдвийг заах гэж байна. Та бүхэн анхааралтай байж хэрэглэгдэх материалаа бэлдээрэй. Өнөөдрийн хичээлийг Орхон аймгийн насан туршийн боловсрол төвийн оюут нөгчтэй хамтран заана. За сайн байцгаана уу. За өнөөдрийн хичээлийн зорилгыг би танилцуулъя. Уламжилт хэмжээс ашиглан гарын түүний аргаар хүүхдийн баривчны эс хүрийн зураг байгуулж эсгэх аргад суралцах юм аа. За энэ хичээл нь хичээлд хэрэглэгдэх багаж хэрэгслийн танилцуулга, замун уламжилт хэмжээсийн тухай ойлголт, баривчны эс хүрийн зураг байгуулах, материал дээр шууд төөлж эсгэх, эсгсэн бүрдэл хэсгийн танилцуулах гэсэн агуулгын хүрээнд дарааллын дагуу явагдана. За ингээд та бүхэнд бэлдэх багаж хэрэгслийг танилцуулъя. Ингээд дагаад хийгээд суралцах учраас та бүхэн дараах багаж хэрэгслийг бэлдээрэй. За эс хүрийн цаас 50-ыг харьцах 50 см-ийн хэмжээтэй орно. За шугам метр, мөн эс хүрийн зүү ба ойдлын хадаас зүүнний хатгуур, тосон бал харандаа, шохой саван, хааж, хөвөн давуу 1 м гэсэн хичээлийн хэрэглэгдэхүүн орох юм. За энэ нь хүүхдийн 0-1 насны хүүхдэд тохирох буюу өнгө тоторгүй эсгэгдэх ийм хэмжээний материал болох болно. За яг баривч эсгэхэд хэрэглэгдэх хэмжээсүүд нь ямар хэмжээсүүд байх юм бэ гэдгийг та бүхэнд дэлгэцэн дээр харуулъя. За 1 хурууны хэмжээс ойролцоогоор 1-ээс 1.5 см-ийг агуулна. За 2 хурууны хэмжээс 3-аас 5 см, 3 хурууны хэмжээс 4.5-аас 5 см, 4 хурууны хэмжээс 5.5-аас 6.5 см, алга дармын хэмжээс 9-өөс 10 см, мухар сөөмийн хэмжээс 13-аас 14 см, үзүүр сөөмийн хэмжээс 17-оос 18 см, төөний хэмжээс 18-аас 20 см гэсэн энэ 8 хэмжээсийг ашиглаж бид хүүхдийн 0-оос 1 насны баривчны эс хүрийн зураг гаргаад төөлж материал дээр шууд эсгэх аргачлал орно. За бүгдээрээ баривчныхаа эс хүрийн зургийг байгуулъя. Та бүхэн минь хичээлийн эхэнд бэлдсэн эс хүрийн цаасаа бэлдсэн бол даган дуурайгаад дэлгэцэнд анхаарлаа хандуулно. За хамгийн нэгдүгээрт нь баривчныхаа уртыг тодорхойлдог. За уртын дагуу босоо шулуун цаасан дээрээ зуръя. За босоо шулуун ямар хэмжээс байх вэ гэхээр баривчны урт 2 төө буюу 36-аас 40 см. Шууд төөлж энэ эс хүрийг байгуулах буюу эсвэл шугам метрээ ашиглаад 36-аас 40 см-ийн хэлбэлцэлтэйгээр босоо шулуун татах юм. За хэвтэй шулууныг ханцын уртыг тодорхойлж олдог. За энэ ханцын урт нь 2 үзүүр сөөм буюу 34-өөс 36 см байна. За дараа нь цээжний өргөнийг тодорхойлж олно. За цээжний өргөн нь болохоор 1 мухар сөөм 1 хуруу дунджаар 14.5 см байх нэ. За дараа нь эхний босоо шулуун буюу баривчны уртын хэмжээгээр цээжний өргөнийг олсон шугамны өнцгөөс доош параллел шулуун татаад хормойн хэсгийг холбож өгнө. За баривчны ханцууны угийн өргөнийг тодорхойлъя. За угийн өргөнийг цээжний өргөн мухар сөөм 1 хуруутай адил хэмжээгээр авдаг. Ойролцоогоор 14.5 см гэсэн үг. За дараа нь ханцууныхаа үзүүрийн өргөнийг алга дармын хэмжээ буюу 9-өөс 10 см-ийн хэмжээгээр авна. За ханцууны үзүүрийн өргөнийг ханцууны угийн өргөнтэй шулуунаар зурж холбоно. За тэр доор хормойн хэсэгт 4 хуруу буюу хормойны нэмэлт өргөний хэмжээг тодорхойлж зүүн гар тийш нь зурж өгнө. За 4 хурууны хэмжээсийг сугны ухаарын өнцөгтэй шулуунаар холбож өөрөөр хэлбэл баривчны маань ташааны шугам бий болно гэсэн үг. За сугны өнцөг дээр 2 тийш тус бүр 3 хурууг таслан авч тэмдэглэж байгаад түүнийгээ дахир мөрийн шугамаар зурж өгнө. За энэ дахир мөрийн шугамаар зурхад эхлэн суралцагчид бас
одоо хүндрэлтэй байх юм бол энэ одоо лекалын шугамыг ашиглаж бас зурж болно. За энэ бол 3 хурууны хэмжээс байх нь. За одоо хормойн өргөлтийн хэмжээг доороос 2 хурууны хэмжээгээр олоод хормойны дугуй хэсгийг тодруулан тойруулж зурнаа. За дараагийн дугаарт нь захны ухлаацны гүнийг олно. За захны ухлаацны гүнийг 4 хурууны хэмжээгээр олно. За 4 хурууны хэмжээсээс олсноос зүүн гар тийшээгээ мөн 4 хурууны хэмжээсээр энгэрийн харааны өргөнийг тодорхойлдог байх нь. Үүн дээр одоо тогтож хэлэхэд за захны ухлаацны гүн буюу харааны өргөн ижил тэнцүү байх нь гэдгийг тогтоож аваарай. За ингээ харааны өнцгийг сугны ухаарын өнцөгтэй туслах шулуунаар холбоно. Энэ бол эсхүүрийн шугам биш шүү. Зөвхөн туслах шугам. За яагаад энэ туслах шулууныг татаж байгаа юм бэ гэхээр энгэрийн харааны тойрог ухаарын хэмжээг тойруулж одоо зурхын тулд баримжаа авч туслах шулууны голд нь 3 хурууны хэмжээсээр ташуу шулуун татаж цэг аваад тэр цэгийг дайруулан яах нь энгэрийнхаа ухаарын хэсгийг тодруулан зурх учиртай. Ингээд их биений маань эсгүүр үндсэндээ бэлэн боллоо. За одоо захны эсгүүр буюу захны одоо ухлаацны эсгүүрийг зааж өгье. За захны эсгүүр бол өргөн нь 1 хурууны хэмжээтэй, урт нь 1 үзүүр сөөмийн хэмжээтэй. За энэ бол зөвхөн одоо цаасан дээр байгуулах эсгүүрийн зураг учраас бүх эсгүүрүүд яг тал хэмжээгээр гаргагддаг. За захны ухлаацны шабломыг хийхдээ урьдчилан стандарт хэмжээс буюу одоо тойргийн радиусын хэмжээгээр олдог боловч одоо ахуй нөхцөлд нэгэнт уламжилт хэмжээсийг ашиглаж дээлийнхээ эсгүүрийг гаргаж байгаа учраас гарын доорх материал аяга буюу эсвэл одоо ийм самарны хайрцаг гэх мэтчлэнгийн ийм дугуй зүйлийн энэ тойргийг ашиглаад захны ухлаацны хэв шабломыг гаргадаг. За хэв шабломыг хэдийд нь одоо захаа ухах вэ гэхээр баривч нийлж оёгдсны дараа эргүүлж гарсны дараа захны залгахын өмнөхөн хэсэг дээр тойрог хэсгийг энэ зурагт харуулснаар зурж дээлийн одоо захны ухлаацыг ухаж гарганаа. За ингээд тойрог зурсны дараагаар яах нь баруун талдаа буюу одоо дотоод энгэр тал руугаа баг зэрэг дарж ухаж өгнө. За тийм бэжэж захны одоо ухлаацны маань эсгүүр буюу шаблом нь зурагт одоо харуулсны дагуу ийм хэлбэртэй гарах учиртай. За ингээд эсхүүрийн зураг маань бэлэн боллоо. Ингээд эсхүүрийнхаа зургийг дагаж хийгээд амжсан бол та бүхэн одоо даун дээрээ эсгэх аргачлалыг сонирхож хараарай. За 1 метрийн урттай тийм ээ 1.5 метрийн өргөнтэй ийм даав байгаа. За энэ даавыг эхлээд ингээд яг үндсэн хэмжээгээр нь 1 нугална. За тэгээ энэ хэмжээсийн даавыг дахиад 1 нугална. Ингээд хэдэн одоо давхар болов? 4 давхар боллоо тийм ээ. За 4 давхрыг дахиад эсрэг тийш 1 нугалах нь. За ингээд нэг ёсондоо 8 давхар болох учиртай. За ингээд мухар талыг энэ баруун гар тал руугаа харуулад ингээд дэлгэж тавья. За энэ дээрээ би шууд одоо яах нь гарын төгөө ашиглаад төөлөөд эсгэх учраас та бүхэн маань анхааралтай ажиглаарай. За хамгийн нэгдүгээрт нөгөө баривчныхаа уртыг хэмжинэ. 1 төө, 2 төө. За 2 төө гэсэн хэмжээгээр энд шохоогоор тэмдэглэнэ. За энэ бол баривчны урт. За дараа нь хөндлөн шулууны дагуу 1 үзүүр сөөм, 2 үзүүр сөөм. Энэ бол юу байх нь вэ? Ханцууны уртын хэмжээ байх нэ. За одоо цээжнийхаа өргөнийг олно. За цээжнийхаа өргөнийг олохдоо 1 мухар сөөм, 1 хуруу. За ингээд 1 хуруу авчаад түрүүний зураг дээр ингээд доош нь шулуун татчихсан шүү дээ. Тэгвэл энэ даун дээрээ болохоор бид нар ингээд ялангуяа энэ хээтэй даав учраас маш хялбар ингээд зүгээр тасархай шугам татаад өгье. За энэ дээрээ мөн эннийхээ хэмжээгээр 1 мухар сөөм, 1 хурууны хэмжээгээр ханцууны ухаарын өргөнийг олъё. За ингээд тэмдэглэсэн байгаа тийм ээ. За одоо алга дармын хэмжээгээр ханцууны үзүүрийн хэмжээ. Нөгөө өмнөх зураг маань энэ шүү дээ. За
За одоо ханцууны үзүүрийн өргөн, ханцууны угийн өргөн хоёрыг хэрвээ эхлэн суралцагчд энийг одоо шууд хаачиж амжихгүй чадахгүй байх юм бол тасархай шугамшихоогоор ингээд холбогдох хэрэгтэй. За одоо энэ хормон хэсэг дээр яг нь 3 хуруу буюу 4 хуруу аль нь ч байдвал 3-аас 4 хурууны хэмжээг аваад тэмдэглэе. За энэ хоёрынхоо хооронд нь холбоод нөгөө сугныхаа өнцгтэй шулууна холбочихно. За сугныхаа өнцгийн дагуу 3 хуруугаар сугны ухлаацсны энэ тойрог зурна гэсэн үг. За би бол шууд гарын баримжаагаар ингэж зурчиж байна. Та бүхэн маань ингэж гарын баримжаагаар хараахан зурж чадахгүй байх юм бол энэ нөгөө лекалийнхаа шугамыг ашиглаад ингэж дугууруулаад зурчихна. За одоо ингэж их биений маань эсвэр даавн дээр энэ гараад ирж байгаа юм. За ингирийн эсвэрийг энэ хэсгээс нь авах учраас ингирийн эсвэрийг энэ дээр байгуулахгүй. За одоо би ингээд хаачилж өгье. Хормон дээр бага зэргийн одоо ойдлын нэмэлт хэмжээ тавиад хормойг жоохон доогуур нь хаачлаад бусад хэмжээг яг одоо эсвэрийн шугамны дагуу хаачилж өгье. За ингээд 8 давхар эсгэгдэж байгаа шүү дээ. За эхлэн суралцагчд маань ингэчээд хаачлаад идэг. Энэ бол хамгийн буруу арга шүү. Тийм учраас хаачны нэг ирмэгийг яах нь вэ? Одоо ширээтэй хавсарч хаачиж өгнө. За одоо зүүнийхээ хатгуурыг аваад за яг энэ голын дагуу цуулах ёстой. За энэ голын дагуу урьдчилаад ингээд тэмдэглээс хийжээж цуулна. Эхлэн суралцагчд бол баримжаагаар одоо яг одоо шууд ингээд зурх юм бол бас мөрий дахиар болох учраас тэгээд эхний 2 давхрын материалыг авж агаад ингэрээ цуулж хаачилж өгнө. За ингэрээ цуулж хаачилж өгөхдөө энэ дээд ирмэгээс 1 хуруу орчим зай үлдээгээд ингээд хаачилчихна. За ингээд хаачилчаад их бие маань бэлэн боллоо. За энэ нөгөө түрүүний ухаарын хэсэг энд нилээд одоо их хэмжээний материал энд үлдсэн шүү дээ. За энэ материалаараа бид нар ингэрээ хэсгэх ёстой. Ингэрийн шовломыг шууд ингээд тавиад ашиглчихна. Энэ нөгөө голынхон бас энэ хээг бас харгалзаж үзэх хэрэгтэй. Энэ одоо ямар хээгээр зурагдсан. Тэгвэл энэ ингэр энд залгах учраас энэ хээгээ бас харах зүйтэй. За ингээд энд жоохон мөөрөлжин хэлбэр гаргаад ер нь бол хүүхдийн хувцсны ялангуяа дээл баривчны ингэрийн өнцөг, хормон өнцөг бол тийм өнцөг байдаггүй. Монголчууд бол ер нь ийм дугуй зүйлийг бэлэгддэг. Тэгээд ийм дээл нь хүртэл ийм дугуй хэлбэрт ингэж багтж өгсөн байдаг. За ингээд 2 ширхэг яах нь вэ? Дээлийн маань ингэр гарлаа. За одоо бид энэ одоо зүйлсээр бүсээ эсгэж чинь. За бүсийг бол нэг баримжаалаад 1-төө 2-төө орчмоор ингээд эсгэж нэ. Нэг их урт бүсний хэрэг байхгүй. Бүсийг бүтэн бүслэхгүй штэ хүүхэд маань тийм ээ. За бүсний өргөн маань бол нэг юм 4 хуруу хэмжээтэй. За ингээд болоо. За одоо захны маань хэмжээ 2 хуруу, нэг тал нь нөгөө тал нь 1 хуруу байгаа тийм ээ. За ингээд за энийг давхраар нь шууд эсгэж нэ. Ингээд давхарлаад нэг үзүүрсөм байгаа шүү дээ тийм ээ. Нэг үзүүрсөм. Нөгөө нэг үзүүрсөм чинь ингэж давхарлагдах хэрэгтэй байхгүй юу? Ингээд нэг тал нь өргөн нь болохоор 2 хуруу. За энийг эхлээд ингээд дөрвөлжин хаачилж байна. За ингэснийхаа дараагаар энэ битүүх хэсгээс нь баг зэрэгээ яах нь вэ? Хаачлаад өгнө. Ингэж яагаад энүүхэн хэсгийг яах нь вэ? Мөөрөлжин хэлбэртэй ингээд дугуулад ингээ хаачлаад өгнө. Дээш нь жоохон ингээд дугууруулад өгнө. За бид эхлэн суралцагчид бол одоо шууд ингэж эсгэхэд
хүндрэлтэй байх юм бол нөгөө урьдчилан бэлтгэсэн захныхаа шавлоомыг шууд ашиглах нь шүү дээ. За ингээд зах маань ингээд гараад ирлээ. За бүс маань 2 ширхэг. За ингээд ингэрийн цуулцсан тийм ээ. Хэдэн давхар байна? Ингээ 2 давхар. За ингээд цэвэр хөвөн даавуугаар 1 м 1.4-өөс 1.5 м өргөнтэй ийм хөвөн даавуу материал маань ерөөсөө 0-оос 1 насны хүүхдийн баривчны өнгө доторгүй гараад ирж байгаа. Өнгө доторгүй. За ингээд өнгө доторгүй өнгө 1 ширхэг, дотор 1 ширхэг их бий. Тийм ээ. За бүс маань ингээд 2 ширхэг. За зах ингээд 1 ширхэг. За бид нар ингээд ингэр 2 ширхэг ингээд гараад ирлээ. Ингэр энд залгагдана, энд залгагдах учиртай. За тэгээд энэ бүх залгаас хийгдэж оёгдсны дараагаар энд бид нар нөгөө шавлоомоо ашиглаад захаа авах хэрэгтэй шүү дээ. Энд шавлоомоо ашиглаад захаа авах хэрэгтэй. За ингээд бүрдэл хэсэг маань ингээд бэлэн боллоо. За ингээд та бүхэндээ энэ баривч эсгэх аргачлалаас зааж сургалаа. Хэрвээ одоо дааж хийж амжаагүй байх юм бол бичлэгээ дахин үзээд одоо хүүхдтэй баривч эсгэж өгөөрэй гэж хүсэх байна. Дараагийн хичээлээр бид бас оёх учраас заавал баривчаа эсгэсэн байгаарай. За өнөөдрийн хичээлээр уламжлалт гарын төвний хэмжээсийг ашиглан хүүхдийн баривч эсгэх аргачлалаас суралцлаа. Дараагийн хичээлээр оёх технологиг заанаа. Ингээд үзэгч та бүхэнд баярлалаа. Энэ төрлийн сургалттай холбоотой мэдээллийг дараах хаягаар аваарай.